Монголчууд бол эртний зан заншил, ах уй соёл, амьдралын гүн ухаанаа өнөө хүртэл хадгалж ирснээрээ дэлхий дээрх эсхий туурагтан нүүдэлждээс шалгаран үлдсэн цорын ганц угсаатан юм. Сайн байцгаана үзэгчдээ, түүхийн хэлхээ нэвтрүүлгийг эхлэж байна. За түүхийн хэлхээ нэвтрүүлгээр та бүхэнд түүхчид янз бүрийн цаг үе үйл явдал, за монголчуудын хувь зүй, соёл эргийн шил, соёлын талаар бол янз янзын санал бодол солилцдог. За энэ удаа бид монголчуудын гарал үүслийн талаар одоо түүхчдийн мэдлэг, түүний одоо судалгаа энэ талаар сонирхуулахаар та бүхэнд урайд байна. За ерөнхийдөө бол манай энэ талаар бол олон ном бичигдсэн боловч голлох одоо энэ чиглэлээр бол ажилтдаг түүхчд бол манай Д.Дэлгэржаргал доктор, Г.Бадсүрэн доктор хоёр юм аа. Монгол Улсын их сургуулийн түүхийн салбар, за шинжилгээ ухааны академийн түүхийн хүрээлэнг төлөөлж ирж байгаа энэ хоёр эрдэмтэн маань үзэгчид бидэнд монголчуудын гарал үүсэл ер нь бид нар хий юм. За хожуу үедээ хэн болсон юм? Одоо хэн байгаа юм гэдэг талаар өөрсдийн одоо мэдлэг оюунаасаа хуваалцахаар ирээд байна. За тэгэхээр эхний асуултыг бол ерөөсөө л цаанаас л эхлэе гэж бодож байна. Ер нь Монгол газар хизээ хүн амьдарч эхэлсэн юм. Тэгээ Монгол гэдэг нь хаанаас эхэлсэн юм гэдгээр одоо бидний яриа үргэлжлэнэ. Тэгэхээр Монгол газарт хэдийн үед одоо хүн суурьсан гэж үздэг. Тэр үе маань одоо монголчуудын өнөөгийн амьдарч байгаа монголчуудтай холбогдох учир шалтгаан бий юу гэдэг талаас эхэлье. За Монгол нутагт хүн амьдарч ирсэн он цагийг бол ерөнхийдөө манай археологийн судлаад одоогоос 800 мянган жилийн тэртээ Монгол нутагт хүн амьдарч иржээ гэдгийг бол судлан тогтоосон байна. Тэгээд мэдээж эртний хүн гэдэг чинь балар эртний хүмүүс байгаа шүү дээ, тий. За ерөнхийдөө тэр үеийн хүмүүсийн эрхэлж исэн аж ахуй гэх юм бол дэлхийн нийтээр л мөн адилхан. Бүгдөө ан агнуур тэгээд одоо төвөрлөх аж ахуй, загасчлал үндсэндээ. Энийг бол олзуурлах төвөрлөх аж ахуй гэж одоо үндсэнд нэрлэж байна л да. За тэр аж ахуйг бол удаа хэдэн сая жил хүн бол амьдарсан. За түүний дараа үе гэдэг юм уу хүндрэлтний түүх нь хамгийн чухал үүрэг гүйцэтгсэн. Орчин үеийн соёл эргэн шил гэж амьдрал үүсгэд нөлөөсөн хамгийн том аж ахуй бол тэр газар тариалан мал аж ахуй үүссэн явдал байна. Энийг бол түүхэнд бол неолитик хувьсгал гэж нэрлэдэг байна. Үнэхээр энэ бол хүндрэлтний түүхэнд гарсан аж ахуйн анхны одоо том хувьсгал байсан. Тэгэхээр неолит гэдэг маань дэлхийн түүхээрээ бол 8 дугаар мянганы үе гэж байна. Манайх бол 7 дугаар мянганы үеэс Монгол нутагт бол неолит эхэлсэн гэж. Тэгэхээр одоогоос 9000 жилийн өмнө үндсэндээ Монголын нутаг бол неолитийн үеийг аж ахуйн хөвшлийг тийм ерөнхийдөө тэгж ярьж байна л да. Тэгээ Монголд байгаа неолитийн хувьсгал болсон, газар тариалан мал аж ахуй суурьшуулсан, эрхлэх болсон гэдгийг бол нотолж байгаа гол дурсгал бол энэ норндын тамсаг болыг тэгээ наруулангийн дурсгал гэтэргээ Монгол нутагт Монголын зүүн нутгаар хэд хэдэн дурсгал байна л да. Тэргээр нотолж байгаа. За тэгээ энэ неолитийн үе гэдэг бол энэгээр өөрөө шинэ чулуун засаг юу шүү дээ. Чулуун засгийн төгсгөл үе гэхэд бол хүндрэлтэй инхүү газар тариалан мал аж ахуй эрхлэх болсноор одоо дараагийн соёлт төр нийгэм рүү дэвших том одоо нийгмийн хөгжил том одоо тийм төвшил гарсан гэж. За тэрний дараагийн үе бол одоо нөгөө хүрэл төмрийн үеийг эхэлдэг тийм. За энэ үеэс бол нүүдлийн мал аж ахуй эхэлсэн гэдэг. Ингээд одоо нүүдэлчтэй амьдрал эхэлж байгаа юм л да. Энд дээр тэр нэг ийм асуумаар байгаа юм. Жишээлбэл одоо үзэгчд бол неолитийн үе, чулуун зэвсэг, хүрэл зэвсгийн үе гэл ингэхлээр зэрэг ерөнхийд нь одоо нэг түүх баримжаалах хүмүүс бол баг юу юм бол доо гэж бодож байгаа тийм ээ. Тэгэхээр Бадсүрэн доктор бол энийг жаахан тодруулаад хэлээд өгөөч. Ер нь чулуун зэвсгийн үе гэхээр ер нь төмөр мөмөр хэрэгэлдэггүй чулуугаар л юм хийгээл амьдарч явсан тийм үеийн хэсгийг хэлж гэнэ юу гэж хэлж байна. Энэ үеүүдийн талаар нэг давчхан манай үзэгчдэд нэг ойлголт өгөөч. Түүхийн судалгаанд бол үеуд гэдэг өөрөө маш чухал л да. Ер нь аливаа түүх үеийг судлахдаа үе шатаж хувааж тодорхой хэмжээнд ингээд хооронд нь багцалж тийм ээ. Гэтэ тэр нь ямар хуухан шиг зарчимтай байна. Үндсэн тулгуур ойлголт нь юу юм? Гол шинж чанар нь юу юм? Үйлдвэрлэх арга нь юу юм? Нийгэм нь юу юм гэх мэтэр тийм ээ. Гэх мэт асуудлуудыг базж энэ үе шатууд бол хувааж үзэж ингэж авч үздэг судлаачд. Шинэ чулуун зэвсгийн үе буюу неолит гэдэг маань үндсэндээ дэлхийн нийтээр эхэлсэн цаг хугацаанд харьцангуй ойролцоо. Төгссөн цаг хугацаа нь бол газар бүр ялгаагүй. Жишээлбэл одоо энтгийн далаад байгаа зарим овг аймагуд бол тэр шатандаа л байна. Одоо хүртэл. Ингэж авч үзэх юм бол хизээ дууссан, дараачийн үеийн хизээ гарч ирсэн гэдэг асуудал бол тухайн бүс нутгийнхаа онцлогоос шалтгаалаад өөр болоод эхэлдэг. Хүн гэдэг амтан зүгээр одоо энэгээр нэг шалбуур юм уу одоо ичимдгээ далдалсан нэг бүдүүлэг нүцгэн амтын явж байгаа л
Тэгээ амьтан барьж аваал, агендаг байснаа барьж аваал, дасгаал ингэсэн үе. Нөгөө нэг нь болохоор одоо тэр чулууг бол зүгээр ингээд чулуугаар нь аваад юм зохиж алаад юм уу ингээд хэргэлдэг байсан бол засаад хэрглээд өөрийнхөө хэмжээнд зэзгэшгээд тэгээ анхны утга одоо тэр сүх алах гэдгийн анхны хэлбэр үүсэж ийм хэлбэр тогтсон үе юм байна гэж сая ойлголоо. Тийм үе гэж хэлж болох уу баг? Яг илүү нарийсж байгаа гэдэг утгаар. Шинэ чулуун зэвсгийн үед чинь л одоо язгуур үүсэх хүний хэл яриа. Тэгээд хэл яриа үүсгэр чинь хүний нэг ялгарл гарнад хүмүүсийн хоорондын хэлж байгаа аж ахуйгаараа. Яг тэгэхээр энэ одоо бидний ойлголцоор бол шинэ чулуун зэвсгийн үеэс эхлээд нөгөө аливаа нэг улс үндэстний угсаа гаргуулын асуудал. За ер нь хөөгөл шилэн чулуун зэвсэгт толдог байх л та. Тэр чулуун тэр хүрээлтэй. Тэрнээс өмнө одоо хууч нөгөө палеолит. Мезолитийн үед чинь бол нөгөө нийтээр хүн сүргийн амьдрал байна шүү дээ. Сүрг. Хүү нэгдэл гэж. Тэгэхээр шинэ чулуун зэвсгийн үеэс эхлээд хүний хөдөлмөрийн ялгаа, суурин ахуйн ялгаа, тэгээ хил ярианы ялгаанууд гарч иржээ. Тэгэхээр чинь бидний нөгөө угсаа гаргуулын асуудал гэдэг чинь одоо энэ шинэ чулуун зэвсгийн үеэс эхлээл өмнө төрштэйгээ ямар алгаатай тийм ээ, омроо төрштэйгээ ямар ялгаатай яг эндээ байсан үйл ярьсан тодорхой гарч ирж гин гэсэн үг шүү дээ. Яг энэ дээр бол мэдээж хэрэг тэр бүдүүлэг байсан дөнгөж амтын гаршуулаад тариа өөр тариа тарьж туршиж үзэжсэн тэр бүдүүлэг хүмүүс бол байж хахад юм уу тэд нэр гин тусдаад оронд нэг цоо шинэ хүн бий болсон юм биш байх гэж бодож байгаа шүү тийм ээ. Тийм л байж таараа. Тийм. Тэгэхээр тэгээд тэрнээс цааш одоо монголчуудын гар бул үүслэх гэхлээр одоо хамгийн их хот яригадаад маргалдаад байдаг үе болохоор зэрэг бид нар хүнүүгийн эзэнт хөрөнгөдөг үе ярьдаг тийм ээ. Тэгэхээр хөрөл төмөр бай. Тэгээ хөрөл төмрийн үе гэнэ. Одоо энэ бол нөгөө чулууга хэрэглэхээ байгаад хөрөл төмөр арай хөгжөөд одоо зэвсэг хийх ер нь аливаа бүх юмны үндэс нь бол төмөрлөг хэлэл болж эхэлж байгаа байхгүй. Түүхийн энэ угсаа гаргалын асуудлыг ярихад бүр нарийн одоо ингээд археологийн энтергээ ярих юм бол цааш асар хэм ярьж болох байхгүй тийм. Тэгэхээр ерөнхийд нь жоохон товч байдлаар ойлгоход бол ийм л юм байна. Неолитийн үе гэдэг бол газар тариалан мал аж ахуй үүс нэршил хүмүүс бол анх суурьшиж хэлсэн гэж юм л да. Хамгийн анхны одоо суурин гурдчин бол одоо неолитийн үеэс л эхэлж шүү дээ тийм. Одоо Туркийн нутагаас хамгийн сүүлийнх нь хамгийн эртнийх нь оллоо ч гэж юм. Неолит үеэс эхэлж байгаа. За тэгээ яг дараа нь хөрөл төмрийн үе гэдээ үзэхэд бол мэдээж хэрэг технологийн хувьд чулуун зэвсгээс давуу хүрэл тэгээ дараа нь бол төмөр ашиглана гэдэг бол мэдээж хэрэг даалгамжтай. Тэгэхээр тэрнийг дагаад үйлдвэрлэл бүх юм хөгжин тийм. Хүний танин мэдхгүй олон юм хөгжин. Тэр ойлго нийгэм өлөө нарийн зохион байгуулалттай болно. За хөрлийн үеийн төгсгөл үеэс бол Монголд гарсан хамгийн том өөрчлөлт гэх юм бол тэр нүүдлийн мал аж ахуй үүссэн явдал байгаа юм л да. Хөрлийн төгсгөл үетэй ерөнхийд нь холбож үзэж байна. Төмрийн үеэл тэр чигээр ойлгомжтой гэсэн үг одоогоос. Уу яг хүмүүсийн яг нүүдлийн мал аж ахуй Монгол нутагт үүссэн он цаг бол үндсэндээ 2 янзын он цагаар судлаачид жоохон маргаантай байдаг. Хуучин зөвлөлтийн буюу одоо Оросынхан болон Монголын судлаачтай хуучин одоо яг социализм үе тогтоосон шиг бол 2 дугаар мянганы 2 дугаар хагас гэж юм л да. Тийм. Нийтийн тооллын өмнөх 2 дугаар мянганы 2 дугаар хагас гэсэн юм шиг. За мэдээж хэрэг одоогоос нэг 3500 жилээс нааш л гэсэн үг шүү дээ. Одоо нь 2000 жил байна. Цаашаа 1500 жил. Тийм 1000-аас 1500 жилийн хооронд л үүссэн гэсэн юм санаа. Тэгэхээр шинэ нэг 3.5 мянган жилээс 3000 жилийн хооронд үүсчихэл гэсэн юм байна. Өрөндийнхэн бол энийг нэг хүлээн зөвшөөрдөг илүү наашаа гэж үздэг. Тэд нар бол үндсэндээ 1-р мянганы одоо цаатал 8-р зуунаас 5-р зууны хооронд ч юм үүссэн гэсэн. Илүү найшлуулж. Өөрөөр нь 2500-аас 3000 жилийн өмнө үүссэн юм байна гэсэн тийм. Иймэрхүү санаа ярьдаг. Тэгээ яагаад ийм зөрөө гараад идэв ингэ гэхээр өрөндийнхэн бол хятадтай эзэн анх морин зэрэгээр байлдаж эхэлсэн. Тэр үеэс одоо нүүдлийн мал аж ахуй үүссэн. Мордын онцгийг тогтооно. Тэрнээс өмнө бол гэсэн асуудал яригддаг байхгүй. Тэрнтэй холбоотойгоор өрөндийнхний тиймэрхүү юм ярьдаг. За манайхны одоо баримжаалж байгаа хэдий нүүдлийн мал аж ахуй үүссэн бэ гэдэг баримжаалж байгаа хамгийн том баримжаал бол Монгол нутгаар төвлөрсөн 2 том археологийн соёл. Нийтдээ бараг 10 гаруй ч 10 орчим археологийн соёл хөрөл төмрийн үед Монгол нутагт байгаа бах. Гэхдээ тэр бусад соёлууд нь бол Монгол нутгаар төвлөрөөгүй соёлууд байхгүй. Гадна байгаа соёлын зарим хэсэг Монгол руу ороод ирсэн. Тэгэхээр энэ бол шийдвэрлэх ач холбогдолтой мэдээж биш те. Яг Монгол нутгаар төвлөрөөд гол дархсан соёл бол дөрвөлжин болс хэрэгсүүрийн соёл гэсэн 2 том соёл л биш. Эний цаг хугацаагаар л ерөнхийдөө дөрвөлжин болсын соёл болон хэрэгсүүрийн соёлыг үлдээгчнэр нүүдэлчд байсан гэж үзвэл тийм үү. Энийг хэдий цаг үе гэж үзэх вэ гэх тийм. Энэ байдлаар л авчих. За тэр агуулгаараа бол ерөнхийдөө бол 2 дугаар мянганы төгсгөл 1 дугаар мянганы их гэсэн цаг үеийг л ерөнхийдөө одоогоор л хүмүүс ярьж байна.
Дөрвөлжин бушны соёлтонгууд бол яхаарахгүй нүүдлийн мал аж ахуйг бол гололдог байсан. Хэрэгсүрч гололдог байсан. Гарцаг үнэ. Ингээ үзэхлээр энэ хоёрын маань байгалийн шинжилгээ ухаанаар арга хэрэгжилж байгаа дотоож байгаа он цаг маань асар өндөр шүү дээ. 1600 1700 хүрч байгаа зарим нь. Тэгээд эн чинь хойшоо ингээд ирэхлээр хүмүүстээ бараг залгачж байгаа байхгүй. Монголчуудыг би өмөөрөө. Тэд чинь угаасаа үнээр өмөөрүүлэхээр түүхтэй жижиг үндэстэн ч биш. Хэрэгсүүр дөрвөлжин булш гэж одоо хөдөө гадаагүй харагдаж байгаа тэр зүйл бол Монгол газарт нүүдэлчдийн одоо төлөвшөж бий болсон тэр үеийн одоо олдвор юм байна. Энэ харагдаад байгаа зүйлүүд чинь одоо түүхийн чухал одоо мэдээлэл өгч байгаа зүйл юм а. Энэ бол зөвхөн судлаачид археологчид л одоо үзэж болох таван цагийн тогтоож болох тийм чухал зүйл байдгийн байна шүү. Энэ бол бидний үүсэл гарвалтай холбогдох энэ газарт хүн суурьшсан мал аж ахуйтай болсон энэ зүйлийн одоо улмөр байж болох юм а гэдгийг бол их түлхүү үзэж байгаа гэдгийг сая тайлбарлаа. За ингээд энээс хойш бол хүний үе болоо явж байна. Өлзийбаатар докторд нэмж хэлэх зүйл юу байна? Юу одоо тэр бидний чинь энэ угсаа гарвал дээр л их асуудал ярьдаг штэ тий. Одоо мурд хятадын нэг бүлэг маргаантай асуудал олсч байна. үзүүлдэг штэ бидний тий. Ерөөсөө Монгол бол одоо хятадтай нэг зарим угсаа нэгтэй байж магадгүй гэсэн юм яриад л. Тэрэнд одоо бид нар ч хамгийн гол хариултаа л өгөх ёстой л доо. Тэгээ бид нар чинь шал тэс ондоо. Тэгээ ингээ сая үзэхэр чинь яг бид нар энэ бидний хэл соёл дан заншил ер нь угсаа үндэстний ялгаа гэдэг чинь тий шал ондоо тэс өөр үүслэн ч гэсэн цаг үеийнтэй хоёр өөр юм болоод яваад байна шүү дээ. Хятадын соёл бол энийг холбож ойлгох газар хагах хоёр дээр л байна. Технологийн сайжрахын хэрээр цаадуулах чинь эзэлжсэн нутаг дэвсгэр нь л хойшлол байгаа шүү дээ. Хойшоогоо яваад. Зэрэг өсрөө. Манад бол газар нутгийг тэгж хаглах тийм шаардлага байхгүй учраас энэ том ингээд соёл ингээд эргэн тойрны яг ингээд манай археологийн дунд бас нэг юмрхүү яриад байдаг л дээ. Ингээд эргэн тойрны соёлууд ингээд жижигэн ингээд ялгараад айгүй сайн Монгол руу ороод ирэхлээр айгүй цул болдог гэдэг. Энийг бол барууныхын ч хүлээн зөвшөөрдөг тийм биз дээ. Төв Азийн Монголын өндөрлөг бол цуллаг бүхэллэг нэг тийм соёлын суурин дээр байгаамаа гэсэн. Дөрвөлжин баснасаа хойшоогоо тийм ойлголтыг одоо хэлдэг тийм ээ. Монгол нягтрал ихтэйгээсээ гадна хүрээ нь бол бусад соёлтой харьцуулахад их том байгаа байхгүй. Тийм ээ. Энэ юутай холбоотой гэхээр бол нөгөө нүүдэлчид чинь ингээд нөгөө явдаг нүүдэл суудаг тэлэх явдаг тий. Хуучин чинь соёлууд их жижигэн шүү дээ. Тийм. Тэгээ жижигэн бүс нутгийн шинжтэй суурин соёлууд байхад манай Монгол нутагт байгаа юу нүүдлийн мал аж ахуйн шинжилгээ үзээд ийм том орон зайтай энэ ханцгааргүй том байгаа байхгүй. Ийшээгээ одоо зүүн тийшээгээ жоохон байна гэж зэрч байгаа. Ер нь бол Монголын нутгаар гол төвлөрсөн шүү дээ. Хажуу тийшээ салаад бол нэг хол цаашаа яваагүй. Хойшоогоо дөнгөж Борээдийн нутаг дөрвөлжин морч чинь одоо хэрэгсүүр хэд ийшээ Казахстаны нутаг л шүү дээ. Ерөө нэг баг цаг дөнгөж сангаа орж ах шиг урагшаага. Эрдэмтэд баярлалаа. Одоо өөрөөр хэлбэл сэтгүүлч хүн нэг саналаа сэргэлдээ хэлмээр л дээ. Өөрөөр хэлбэл энийг нэг тийм сэтгүүлчд судлаачид бол наривчлан нотлоод бүх нотлохоо гаргах байх. Зүгээр саяын тэр тоймоос ингээд харахад шууд их хэрэгтэй санагдаж байна. Өөрөөр хэлбэл энэ бол хөдөлшгүй тийм суур харагдаж байгаа юм байна гэж ойлголоо. Зүгээр энэ бол миний дүгнэлт шүү. За тэгээд энэ одоо дөрвөлжин булш хэрэгсүр гэдэг юм чухал юм а гэдгийг манай үзэгчд бол ойлголоо. Яг энэний дараа чинь одоо нэг хэсэг хугацааны дараа одоо хүнүүгийн эзэнт хүрэн одоо бүр төр тул сууссан тэр түүхчлээ тийм ээ. Энэ бол хамгийн чухал гэж би бодоод байгаа. Яагаад гэвэл бид нэр одоо үүсэл гарвалаа гэхдээ зөвхөн хүнүүл гээл ингээл ярих л дуртай. Тэгэл маргадаг ийм юм болдог. За эндээс цаашаа үргэлжлэе. Тийм. Одоо юу л да. Монгол нутагт чинь үүш байгуулагдсан хамгийн анхны эзэнт хүрэн бол бид нар хүнүүл гэж ярьдаг шүү тийм. Эзэнт хүрэн гэдэг утгаараа хүнүү хүрэн гэдэг. Ер нь бол юугаа агуулгаараа энэ бол ер нь дэлхийд юм л да. Нүүдэлчдийн байгуулсан хамгийн анхны улс бол Монгол нутагт байгуулагдсан. Тэгээ Монгол нутаг бол нүүдэлчдийн бол олон зоон бүс нутаг байгаас хамгийн онцлогтой юм шиг байна. Тэр онцлог нь бол юу байна вэ гэхээр өөрийн тэр мал аж ахуй эрхлэхэд энэ тохиромжтой тал нутаг тийм ээ. Чимж учраас одоогийн яг энэ Монгол улсын нутгаар төвлөрсөн олон эзэн хүрээнд байгуулагдлаа шүү дээ. Энэ бол газар зүйн хүчин зүйл нэлээд чухал юм шиг. Яг тэр газар зүйн хүчин зүйл дээр тэр мал сүрэг
хамгийн нэгтрэлтэй амьдрах тэр боломж нь энд л байсан гэсэн үг байх л та. Тийм учраас энэгээр төвлөрсөн том эзэнт гүрэн байгуулагдаад байсан болохоос биш. Одоо Казахстаны нутгаарч гэдэг юм уу одоо шинжээ агуугаар хил зэргэлдээ тийм том эзэнт гүрэн байгуулагдахгүй шүү дээ. Ягаад энэ Монголд байгуулагдаад байна гэдэг бол зооны хувьд бол тийм шиг байна. Бид нар бол сүүлийн сая Монголын эртний түүх 5 бат зохиол бичсэн тийм. Тэр 5 бат зохиол байгаа нэг санаа бол хүнүг өрнөг бол нийтийн тооллын өмнө 209 онд байгуулагдсан гэдгийг. Энэ бол одоо гүрэн бос томорсон үе юм байна. Тэрнээс шишвэл тэрнээс өмнө бол том жижиг улсууд бол байсан. Тухайлбал одоо Хүннүү, Дунхуу, Ёжих, Мишлэнгийн болон өөр жижигүүд нь ч улс байсан баг. Ямар ч байсан энэ гурав бол Монгол нутагтаа хэлсэн хамгийн анхны эзэнт гүрнүүд юм байна. Эзэнт юунууд юм байна? Улсууд юм байна. За цаг хугацааны хувьд бол нийтийн тооллын өмнөх 5-4-р зууны үед хамаарагдах. Үндсэндээ бол Хүннүгөөс урагшаа дахиад 200 орчим жил урд улаан улс байгуулагдаад тэгээ тийм нэг хэд хэдэн улс байжгаад тэр улсуудыг нийтийн тооллын өмнөх 209 онд модон шаниу болсон. Тэр шаниу болсноор нь бол Хүннүү өрнөг байгуулагдсан гэж дэлхийн нийтээр үздэг байхгүй. Тэр 209 онд бол өөр том үйл явдал их болоог. Тэгээ байгуулагчдын дараа модон шаниу хаан болсныхаа дараа Дунхууг эзэлж аваад дараа нь Ёжиг буцахад зэрэгэлдээ бусад аймагуудаа эзэлж улс аймагуудаа эзэлж авснаар том эзэнт гүрэн байгуулагдсан. Тэгэхээр ер нь бол дэлхийд байгуулагдсан анхны улсууд бол ер нь улс яаж үүссэн гэх юм бол үндсэндээ бол нэг юм барууны улс гэж нэрлэдэг байгаа улсууд чинь хот улс байгаа шүү дээ. Зөвхөн хот байхгүй. Анх бол ингээд нэг юу байсан? Тосгон байсан. Тосгоноос одоо зарим тосгон нь бол одоо газар зүйн байрлалын үед чухал газар байрлал томордог. Тэгээ жижиг хот. Тэр хот гэдэг чинь бол одоогийн хот шиг юм биш үү? Маш жижигхэн хот шүү дээ. Тэр жижигхэн хотод байж байгаа. Тэгээ тэр нь бусдыгаа эзэлж аваад том эзэнт гүрэн болдог. Энэ бол ер нь улс байгуулагдах анхны нөхцөл юм байна. Тэгэхээр ноёлох жинхэнэ хүний угсаатны тухай ярина гэвэл манай эртний өмнөх 170-аад оны үед Хятадын эзэн хаанда айлтгал өвтсөн Хятадын нэг том төшмөлийн хэлж байгаагаар бол ном сум татчихдаг нэг 60,000 эрттэй хүн нарын тухай асуудал ярина л та. Энийг бол одоо уламжлалт төвазын нүүдэлчдийг нэг өрхийг 5-аар тооцоод ингээ үзэх юм бол 300,000 хүний тухай асуудал байхгүй. Хүннүү гэж өөрсдийг нэрлэдэг л овг аймагуудыг аль хэлтэн байсан, ямар хэлээр ирдэг байсан, аль тэдний үр сад хэн болсон гэдэг асуудлыг л угсаа гаралт чухалчилж авч үзээд байгаа. Хүнүү шууд Монгол гэхээс илүүгээр олон бүрэлдэхүүн байсан. Тэрний дотор монголчуудын маань үгдээч байсан байна. Багтаж усан гарцаагүй гэдэг иймэрхүү юм л одоо та гэд хэлээд байна да тийм ээ. Тий, ер нь бол яг хүнүүг угсаагаар л яагаад ингэ судалгаанууд их маргаантай асуудал болсон ингэ асуудал байгаа тийм. Яагаад ялангуяа тэр маргаантай дотор Түрэг Монгол гэдэг нь л дамгаа байгаа юм л да. Өөр гарлын тухай хүмүүс ярьсан хүмүүс би шийдэж чадахгүй болохоор өөр байх гад. Тэгэхээр юу юм? Хэлний хувьд болохоор энэ чинь алтай хэлтэй. Их ойрхон. Тэгээд хүнүүгийн хэлний баримт чинь нөгөө хятад сурвалж дээр үлдсэн болохоос өөрөх нь хэлний шууд баримт байхгүй. Тэгэхээр ямар хэлээр ярьж исэн бэ гэдгийг тэр эртний хятад хэл дээр байж байгаа одоо үлдсэн үгнүүдийг тий яг мөлийн идэг байна. Үгнүүд ингэ сэргээж байгаа байхгүй. Тэгээд хятад хэл чинь өөр авийн зөв хэл биш учраас тэр үед юу гэж одоо дуудаж исэн бэ гэдгийг сэргэн гэдэг бол судлаачдын хооронд бас ингээ маргаан үсгдэг. За дээрэс нь алтай хэл ойролцоо учраас энэ үг нь Монгол гаралтай үг юм уу Түрэг гаралтай үг юм уу гэхээр бүр одоо давхар маргаан болоод. За ингээд ер нь бол анхны барууны орнуудад судалгаа мэдээж барууны орнууд л анх эхэлсэн шүү дээ тийм. 1800 оноос ахуулаад тэгэл эхлэн явсан. Энэ судалгааны асуудлууд дээр яагаад одоо Түрэг гэдэг концепт хамгаалцсан гэхээр тэр үеийн бас нөгөө нийгмийн шинжилгээ ухааных нь хөгжлийн хувьд ч гэсэн Түрэг судлал Монгол судлаас арай төрөлөө хөгжсөн байгаа юм л да. Тэгээ алтай хэл тий хуам их байсан байх. Тэгээд янз бүрийн шалтгаан байсан юм. Тэгээ тэр улсууд чи яадаг вэр хүн нөгөө мэддэг хэл рүүгээ л ингээл хамаатуулдаг. Одоо бол хүнүүгийн хэлний талаас нь судална гэдэг юм бол монгол хэлтэй дор хаяж манж хэлтэй түрк хэлтэй тэг хятад хэлтэй хүн байж судлах гэдэг нь шүү дээ. Тэгж идэхгүй зөвхөн монгол хэлтэй хүн судлал бас монгол болгочих гээд байж магадгүй түрк хэлтэй хүн ихэнх судлаад ихэндээ онцлон түрк юм байна гэж өөрийнхөө мэддэгрүүл татдаг нэг юм арга зүйн бас нэг шинжилгээний тухай үед нэг тийм хандлага байсан шиг. Хоёрдугаарт соёлын үед бүгдээрээ нүүдэлчин учраас археологийн соёлоор нь ялгахаар асар маргаан. Адилхан нүүдлийн юм гарч ирээд байдаг. Аль нь түрэг, аль нь монгол юм. Тэр үучин түрэг монгол гэдэг юм хоёулаа айхтар нөгөө ялгараа гарчаагүй. Одоо үүслийн ихэнх шатлал гэсэн үг шүү дээ. Хэлний хувьд ингээ ялгарцсан. Тэр үед монгол гэдэг үндэстэн юм ухсаат нь түрэг гэдэг ухсаат нь шууд үүссэн байгаагүй байхгүй. Эндээс л хожим анхных нь үүсэн шүү дээ. Тэгэхээр энэ бол нэг тийм
одоо хүмүүс бол ингээ харахаараа Түрэг Монголыг шууд хэлчихнэ гэдэг бол тэр үед Монгол Түрэг үүссэн юм шиг ярих гэдэг шүү дээ. Тэр үед Түрэг Монгол үндэстэн гэж аль аль нь бол үүсээгүй. Хэлний хувьд бол Түрэг хэл Монгол хэл салцсан байсан тодорхой боловч үндэсний хувьд бол үүссэн биш. Хожим энэ чинь эндээс салж үүсчих хэрэг шүү дээ. За иймэрхүү юунуудын маргаан байдаг учраас энэ дээр жоохон маргаантай асуудал байгаад байдаг гэдэг ойлгох. Гэхдээ хүмүүн нар бол монголчуудын өв дээдс байсан гэдгийг өнөөдөр шууд тэгээ хэлэхэд бол нэг Чинханы хувьд бол одоо тий маргаантай тэгээд байх юм бол байхгүй болсон. Сүүлийн судалгаа тийм бол байхгүй. Ягаад вэ гэхээр ийм л юм л да. Түрэн би ярьлаа шүү дээ. Соёлын хувьд ярьлаа шүү дээ. Одоо соёлын хувьд хэн залгамжилсан бэ? Хүнүг гэдэг асуудал ярьж тий. За ингээ ярихад бид нар ч юм уу соёлын хувьд хүнүг яалч жоохгүй одоо залгамжилсан. Тухайлбал одоо хүнүүн нарын аж ахуйн хувьд ингээ ярихад Скватер гэж хэлсэн шүү дээ. Нүүдэлнээс гадна яг тэр хүнүүн нарын мал аж ахуй ч юм бол үндсэндээ манай одоо мал аж ахуйн үндсээр алтан цаатахаас өөр байна гэдэг. Тийм. Яг л одоо тэр одоо бидний одоо тухайлбал Монгол нутагт байгаа аж ахуй ч юм бол нөгөө одоо сүргийн бүрэлдэхүүн хүртэл өөр шүү дээ. Хон ямаа хамгийн олон байна тийм ээ. Үхэр адуу дараа нь орн тийм ээ хамгийн цөөхөн байна гэх. Тэгээд тэр нэг гэхэд одоо үйлдвэр ухсааг ингээ ярих юм бол ерөнхийдөө Монгол үйлдвэрийн одоо малууд одоо үндсэндээ тэнд үүссэн. За бидний цагаан хийдэг технологи бүх юм хүнөөгүй яс боломжтой. Энэ ч одоо Скватер хөшөөдрийн судалгаа зохион байгуулалт. За цэрэг дайн бол бүрэн ойлгомжтой тий. За тэгтэл одоо бид нэр тухайлбал арвтын систем гэж ярьж байна тийм үү? Одоо 13 дугаар зуунд Улаан 3 хуваасан арвтын систем чинь Чингис хаан аваад хэрэглэсэн. Чингис хаан нэг юм зохиосон, модон шоны ч юм уу тэр үед нэг юм зохиосон, адилхан юм зохиосон гэсэн үг шүү. Үн чинь уламжлалаараа мэдж яагаад авсан. Яг л адилхан систем авч байгаа. Тэр чинь 10 100 мянга түмт гэдэг яг тэр Улаан 3 хаваад яг тэр системийг авч байна. Бас Чингис хаан гэдэг дурдснаас уучлаарай яриа таслахад Чингис хааны шанчин бомбод бичсэн загталд тийм бас байна шүү дээ. Одоо хүнүг өвгдээцээ гэж дурдсан. Шанийн үеэс хойш тий. Манай шанийн гэж үеэс хойш. Ийм одоо агуу их үйл явдал бол мянган жил тохиогоо үйл явдлыг тохиоллоо. Өөрөөр хэлбэл тэр хүнүг шиг тийм том юмыг бие дахин эзэн хүн байгуулчлаа. Түргүү гуртаа хамаартай байсан бол түргүүч чинь бас завсарт нь богинох нь асуусан түргийн ч юм уу ярьж болно шүү. Ерөөс тэр ярихгүй. Тэгж дуртахгүй. Тэгэхээр ч өөрөөр хэлбэл тэр үед 13 дугаар зууны үед одоо тэр төрийн эрх барьжсэн манай Монголын одоо алтан уургийнхан бол юу гэж харж ирсэн гэхээр бид бол хүнүүгийн төрийн шууд залгамж холбоог төрөө ойлгож шít. Тэр чинь аргачлгүй юм. Тийм учраас тэр үеийн тэр зохион байгуулалтыг авч хэрэглэж байгаа. Ахоос. Өөрөөр хэлбэл ийм байдлаар бид нар ингээ маш олон зүйл ингээ яриад байх юм бол хүнүүгээс авсан зүйлүүдийг ингээ яриад залгамжлын ханжалаар явах юм бол монголчууд бол яач байхгүй тэр төргийн хүнүүгийн тэр их соёлыг төрийн соёлоос гадна аж ахуй одоо өөр юу гэдэг тэр бүх соёл цэрэг дайн тийм ээ бүх соёлыг авсан юм аа л гэж. За Өлзийд олж байна. Тийм тэр нь он төрлөختний үүсгч тэгээр одоо гарвал ухсаа нэг яригддаг ч тийм ээ. Одоо бүр үүслэнээр үл мичнээс л ярина үстэй. Тий. Тэгэр чин тэгээд хамгийн гол нь одоо бидний нэг ойлгоод авах юм бол тэр асар том соёлын ялгаан дээр л үндэсний угсаа гарвал том ялгарах хэлнээс гадна тий. Шал иргэншлийн тэр аж ахуй эрхлэхээс гадна тэр яг тэн дээр үүснэ асар том соёл ялгагдчихэж хүний угсаа гарвалын асуудал одоо нийтийн тухайд яригддаг байх нэ. Тийм ээ тэрнээс зүгээр нэг ялгаагүй шүү дээ бид нар нэг хүн гэдэг утгаар бол ойлгох асуудал яг энэ угсаа гарвалын асуудал ойлгохдохгүй нь шүү дээ. Тийм учраас бид нар энэ өөрийнхөө амьдарч ирсэн орон зайд бол тис өөр нутг нь үндэстэн байна. Соёл нь гэдэг чинь хамгийн том шалгуур л та. Тэрнээс гаднаас асар удаан орчин тогтсон улс чинь. Одоо бидний энэ угсаатан биз дээ мөн. Хэлний үед ч гэсэн бас айхтар уг нь зүдэргэлт гэж яригддаг л та. Гэхдээ энд ийм байгаа. Дэлгэржаргал доктор хэлдгэр бол бас хүндрэл тааралдаг. Хэлний асуудал. Жишээлбэл яг хүнүүг гээд 220 үгийг бол төвөрлөсөн эрдэмтэн баг. Пүлевленк гээд 100 гаруй Канадын 220-д тэр хамгийн баттай. Баттай нөө. Тий. Энэ сүлд учралтгой өвөр Монголын эрдэмтэн учралтгой бас нэлээд тоог нь ахиулсан байлиг. Гэхдээ энд бол нэг ийм судалгааны арга зүйн онцлог харагдах хэрэгтэй л тий. Яг хүнийг үед тэр үед нь гарсан түүхийн тэмдэглэл хаан улсын бичиг хоёрт тэмдэглэгдсэн үг л илүү магадлалтай л тий. Бусд нь бол хэцүү. Тэр зэн улсын бичиг хожуу хангийн бичиг энэ чинь бол аль хүнүүгийн нэмдэг. Сүүлд гарсан тэр чинь бүр хүннүү баргалж гээд ах юм байхгүй болцсон үед ч юм уу нөгөө нэрмэрийн хэрэглэхээ байсан ч. Тэгэхээр тэр 220 чинь бол багасна. Багаслаа гэд бол энэ бол гутрах юм биш. Харин ч алдаа матг нь алга болж ийлэх зөв юм баг. Тэгээ ингээ бодоод үзэхлээр хоёр төл тэр үгэн дотор чинь шүү дээ. Өнөөдөр бид нар монголчууд гэдэгтэй боловч Монголын хүн амын баргалж 70-80%
төвд нэрийг чөлөөтэй хэрэгжилж байгаа үстэй. Хредийн хаад бол Сир, Арамэ, Грек нэр хэрэгжилжсэн тийм үү? 8-ны хаад бол түрэг нэртэй. Монголын хаад дотор ч гэсэн бас түрэг маягийн нэртэй болсод энэ бол проблем биш. Энэ бол асуудал биш. Хөршөөсөө аваад үзэхэд одоо Оросууд. Тэгээд энийг их хүчтэй зүтгэдэг эрдэмтдүүд байдаг байхгүй. Нийлж байгаа шүү дээ. 8-ны хаатын ихэнх нэр түргээс учраас 8 чи түрэг гэж хэлээд байгаа. Гэтэл нөгөө алдартай биллион болохоор ингэж байгаа юм. 8 гэдэг чинь бол 8 аймгаас үүссэн гэсэн үг шээ, түрэг шээ гэдэг. Тэгсээр нь түрэг гэж гэдэг. Хэрвээ тэгэх юм бол Хредийн хаан чин Грек нэртэй юм чи Хредэд Грек гэх гаралтай гэж зүтгэж болно шүү дээ. Одоо Оросын тэр Александраас ахвал энэс гадна өчнөө нэрлэг гол нөгөө албан тушаалын нэр томьёо шүү дээ. Төв Азад уламжлагдаж хэрэглэгдэж байгаа. Одоо жишээлбэл өнөөдөр бид нар бүгд дарга гэдэг үгийг мэднэ. Энэ бол судалгаа нэлээд баталгаатай болцсон учраас олон түмэнд хэлэхэд гэмгүй байх гэж бодоод энэ өнөөдрийн чинь сэлий гэж бодчих. Шаниу гэдэг үг маань. Энэ миний санаа шилтэй бас. 1956 онд Исчамцхай Хүнүүгийн тухай үйл бичгтээ шаниу гэдэг үг бол дарга гэсэн үг гэж магадгүй гэсэн баг. Яг 62 онд нь дарга гэдэг үгийг дархан гэдэг үүднээс нь зүтгүүлж тайлбарсаар нэг пүлибэлэг. Гэхдээ монгол хэлний түрэг монгол хэлний дарга гэсэн үг бас байж болно шүү дээ. Яг нэг 4-5 жилийн дараа Германы нэрт турклогч Дорфер гэдэг томоохон суурь судалгааны бүтээл бичсэн эрдэмтэн бол заавалчгүй дархан гэдэг тэр энтхэг Европ гаралтай үг байх албагүй шүү дээ. Энд чинь өөрсдийнх нь уугуул үг гэж болно дарга гэдэг. Сүхбаатар бол дарга гэдэг талаас нь бас их актер тайлбарласан байдаг. Нөгөө Эвертон туурайтан эрх мэдлгүй үний чинь мухар гэдэг тийм ээ. Тэгэхээр ч одоо бодолтой даргаар угаасаа тэр нилийн эрт үеийн сэргээлтэн дотор даргаар хэлбэрээр бас байгаа. Яг дарга гэхээс гадна. Тэгээд энийг би нэг сонирхож үзээд одоо орчин үеийн 1950-60-аад оноос хойш Карл Гернийг залгамжилж гарч ирсэн нэрт хятад судлаачтай. Яг хятадын тэр эртний өсгүүдийн дуудлагыг нь сэргээдэг, авийг нь сэргээдэг. Тангийн үед яаж хэлэгдэжсэн? Урагшаага 300 үед яаж хэлэгдэжсэн? Хангийн үед яаж хэлэгдэжсэн? Жоогийн үед яаж хэлэгдэжсэн гэдэг. 4-5 талын дээр ингээд сэргээгээд үзэхэд ижил байна. Хамгийн сүүлд 2014 онд гаргасан зохиол дотор Бакстер Сагар гэдэг хоёр эрдэмтэн байгаа. Хоршиж бичдэг. Тэр хоёр бол яг тэр үгийг бол дарга гэдгийг нь бол нотолцсон. Шаниу гэдэг үгийг. Тэгээ бидний одоо энэ сэтгэлгээний төртөл бодолтой. Одоо нэг 10 гэрийн хүнийг ч гэсэн даргал гэдэг үстэй. Хороо хорны дарга. Энэ актер сэтгэлгээ бол бас юм хэлээд байгаа юм биш үү гэж бодогдоод байгаа юм. Гэхдээ энэ санааг бол хамгийн их монгол хүн хэлсэн гэдэг манаас олзуурах шүү дээ. Энэ нүүдэлчдийн судал дотор ч нэг барууны судалгаа өндөр хүчтэй хөгжсөн байсан байдаг учраас сая тас хийсэн эдийн нарыг бол тэд нар чинь нэг дэвшилчээд байдаг нэг тийм тал байл тэ. Манай хол бол 20 дугаар зуунд яг энэ орчин үеийн шинж ухаан руу ороод яг тэдний өөрсдийн барууныхын стилээр судлаад ингээд Сүхбаат юу Исчамцхай бол дарга гэж хэлсэн байгаа. Дараачихын үгнүүд нь ч гэсэн бас нэлээд тийм болцоотой үгнүүд бол их байгаа. Энэ талын судалгаа бол ерөнхийдөө явагдаж байгаа гэж хэлж байна. Монгол бол олон зуун жилийн тэртээ хүн төрлөختөн унган байгальтайгаар хэрхэн зохицон амьдарч байсныг эргэн дуурсуулах газар нутаг. За хүнүүгийн бүрэлдэхүүнд бол монголчууд байсан одоо тодорхой гэдгийг. За тэр дундаа хүнүүг бас бид нэр өөрсдийн үг дээс гэж үзэж болох зарим одоо шалтгаанууд нэлээд тодорхой болж ийм байна гэдэг тухай эрдэмтэд сая хэлж байна. За тэгээ хүнүүг залгамжлаа явсан улсууд үдээ хүртэл байгаа тийм ээ. Тэгээ залгамжлаа явсан улсуудын байдлаас ингээд монголчуудын гар бүлийг түгээд ингээ хөгөөд явхлаар ямар шийдвэр гаргах вэ? Ийм юм баамал та. Тэр сая тэр Өлзийбаатар доктор яриад байна л да. Тэр нэг ард түмэн тэр соёл хэлтэй ингээ ялгараад өөрийн гэсэн айдентити одоо өөрийн хумсар үсээд ингээ явна гэдэг чи өөрөө чухал гэдэг. Тэр яг үнэхээр тийм. Тийм хүм мэдээж хэрэг генетикийн үед нэгдмэл нэг гэдэг одоо биологи ухаан гэдгийг нотолцсон ч гэсэн соёлынхоо энэ ялгаагаар энэ ард түмнүүд үүссэн юм л да. Түүхэн хөгжлийн явцад. Тэр соёлын ялгаагаараа үүссэн ард түмнүүдийг чинь бид нар одоо угсаатан үндэстэн гэж нэрлэдэг. Тэр соёлын ялгаан дээр үүссэн тэр өөр үндэсний төр усаа байгуулад тэгэд өөрийн гэсэн үндэстэн одоо янз бүрийн угсаатны улсууд үүсэж штэ. Тий. Тэгээд төр үүснэ гэдэг нь өөрөө маш чухал юм. Төр бол өөрөө маш хүчтэй аппарат учраас үндсэндээ бол тэр угсаатныг бол төр үл дүрлэлцдэг, бий болгочдөг зүйл байгаа юм л да. Бий болгож чадах. Тогтолцоо үүсгээд тэр систем дотор очиж байгаа. Зохион байгуулалт хийчихэж байгаа учраас. Тэгээд тэр зэн төрчин тийм учраас тэр ард түмнийг нэвтрүүлдэг, угсаатан бий болгодог, үндэстэн бий болгодог.
Тэгээ төртэй ард түмэн төрийн өмнөх шатанд байгаа ард түмэн хоёр бол төсөөр гэсэн үг тийм. Тэгэхээр төрж яс гэдэг бол үнэхээр чухал гэдэг нь чухал. Тийм учраас түүх гэдэг юм үүсгэд бол үндсэндээ шинжлэх ухааны яг ойлголтоороо бол жиггэн түүхэл төр үүснээр эхэлж байгаа гэж байна. Тийм учраас төрийн өмнөх үе гэдэг юм уу бид нар үг түүхэн үе гэдэг байгаа үеийг өмнөх үеийг орхиж байгаа. Ягаад тэгэхээр төр үүснээр тэр ард түмэн зоригтой чиглэлтэй тийм ээ тэр тасралтгүй байх гэдэг чанар түүхэн тэр чанарыг бол төр үүсвээс бий болдог. Тийм учраас бид нар Оросын түүх, Монголын түүх яриад байгаа чинь нэг ард түмний түүх яриад байна шүү дээ. Хувь хүний түүхийн тухай дээр яриаг. Энэ бол одоо өөр бас нэгний хувьд чухал ойлголт. Тийм учраас төрд улс үүссэн хүнүүгөөс хойш яалтчгүй энэ төрийн залгамж чанараар Монгол уг саатны хөгжүүлэл явсан. Тэгээ тэр дотор чинь түрүүн Б.Батсүрэн доктор яриад байсан тэр Монгол гэж хэлж болно нэгэд хүнүүгэн бүрэлдэхүүн дотор орсон дунхуу бол 2 хуваагдсан тийм. Ухаан Сямбы гэж хуваагдсан. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэрний дараагаар за хүнүү ингээд гүр мөхөд одоо ягаад ирэх үе чинь нөгөөдүүл нь одоо хүнүүгөө мөхөөгөөд бууран дороотой дээрх үед нь бусдууд нь гарч өөрөө Сямбы нар гарч ирж дараагийн үе дээр ухаан Сямбы нар дараагийн үед нь гарч ирж байгаа байхгүй. Тэгээд тэр Сямбы ухааны улс гэж байгуулад олон Сямбы ухааны улсууд ч бүр урагшаат хэлээд цагаан армийг даваад умард гаттад одоо баг 10-аад Сямбы ухааны улс байгуулад тэр үед нь өмнөд хүнүү нар бас тэнд улс байгуулаад 3 одоо хүнүүг ухааны улс байгуулад ингээд энэ зөвхөн Монголын нутаг төрөлгүй умард гаттыг нэгтгсэн тийм цагаан армийн сурагшаага орсон ийм одоо том улсуудыг байгуулад тэр өөрчлөлт Сямбы гэж залгасан одоо Сямбы нэрт улс гарч ирэхэд тэрний зонхлох угсаатны бүрэлдэхүүн монголчууд байсан юм а гэдэг бол баталгаатай. Ер нь бол тийм ээ. Бусад улс орнууд Монголын түүхийг судлахдаа бас бодлого өрөөд нь шүү дээ. Сямбы гэхдээ анх бас л нөгөө хүннүүтэйг ижилхэн эхлээл түнгус гэж эхэлж ирсэн шүү дээ. Дунхуг. Яг гэвэл дунхуг гэдэг чинь нөгөө тунгус гэдэгт их ойролцоо юм байна л да. Нөгөө гахаага хэлдэг. Тэгсэн эхлээд түнгус гэж үзээд дараа нь солонгос гэж нэг хэсэг нь үзээд тэгжсэн сүүлд нь нөгөө нэг яг табагч буюу тоо нарын эхлэлний судалгаа хийгээд гисэн чинь Монгол гэдэг нь батлагдсан. Хамгийн дөрөнд Монгол гэдгийг бол ихтэй хүлээмжшүүлсэн нь бол Сямбагийн асуудал төр бол дунхуугийн тийм ээ хүнүүгээс илүүтэй төрүүлээ Монгол гэдгийг бол гадаад эрдэмтэд хүлээмжшүүлсэн. Одоо ер нь бол хамгийн одоо Монгол гэдэг найдвартай дэлхийд хүлээмжшүүлэгдэт байгаа чинь үндсэндээ дунхуу тэрний ухааны Сямбын судалгаа шүү дээ. Тэр үл яалч жоохгүй Монгол юм байна. Тэгээд дотор монголчуудыг оруулангуудаа хүнүг тусдан тавиад нөгөөтгийг салгаж авч үцэх гээд оролдоод байгаа байхгүй юу. Энийг болохоор Сүхбаатар багш бол маш зүү онларах зүйд актер тайлбарласан байна. Зэрэгцэж яваа. Нэг одоо 2 Монгол хэлтэн томоохон. Үн чанартай бол тэгээд яг монголчууд нь хаанасаа гарцсан дунхугаас юм уу хүнүгээс юм уу гэдэг дээр харин санал эрдэмтдийн санал зөрн тэр байтугай Монгол эрдэмтэд дотор санал зөрдөг тал зөрж байна. Үгүй яг ерөнхийдөө бол юу л да. Угсаа гарал гэдэг энэ чинь Монгол хэлтийн юм чинь цаашдаа төрийн уламжил соёлоо бүүсгээд явуул харагдах. Энд ямар ч асуудал байхгүй. Энэ бол аль аль нь одоо хүнүү болон Сямби бол аль аль нь монголчуудын үг дэйц. Тэр бол тодорхой тийм. Тэр бол Монгол хэлтэн Монгол юутай ард түмэн байсан юм чинь. Тухайл бол одоо хүнүү нар бол одоо юу гэдгийг Сямбын бүрэлдэхүүнд ороод тодорхой хэмжээгээр Сямби жил мэдээж хүнүүгэн бүрэлдэхүүнд орсон өнүүд нь бас тодорхой хэмжээнд хүнүүжил. Энд чинь дээр нэг төр явж байгаа юм чинь тэм үйл явцал явагдаж шүү дээ. Тэгээ явагдаад байдаг. Тэгээ ер нь бол цаашдаа бол Сямби улс өөрөө ингээд задрахад бол олон улс болж түрүү ингээд нэг байгуулагдсан яриад шүү дээ. Тэд нар чинь хоорондоо байлдаад тэрийг бол ятын дөгөнд 5 бүдүүлэг 16 улс үе гэж нэрлэдэг. Энэ бол нэг 304 оноос 439 оны хооронд болсон нэг 130 орчим жил хоорондоо байлдаад тэгээд тэр байлдааны явцад умард гэттэй ч юм уу өмнөд Монголын нутгийг бол Тобовэй гэдэг одоо гитар бол умард бай гэж нэрлэдэг байгаа тэр табагч гэдэг одоо бид нэрлэдэг байгаа тэр улс. Бас нэг хэсэг нь хөхнөр хаваар төвлөрсөн түүхэн нарын байгуулсан таван гэж нэрлэдэг байгаа тийм түүхэн нарын улс байгуулагдаад. За яг Монгол нутгаар төвлөрсөн нь бол Жужаан гэж улс байгуулагдсан. Иймхүү Монгол ухсаад хэлтэй. Тийм Сямби задраад ер нь бол тийм уур улс. Өөрөөр хэлбэл Сямби л одоо тухайл бол одоо Тобоо бол ялч байхгүй Сямби шүү дээ. Өлзийбаатар доктор энэ дээр хэлж нэмэх юм юу байна? Юу яах вэ? Одоо ингээд жоохон ойлгомжтой болж байна. Усаа гаргалын асуудалтай ардам. Тэгээд эртнээсээ сууж ирсэн байна. Тэрэгтэн гэж та бол ерөнхийдөө томьёолоод байна. Ер нь төрөг хэл гаруул соёлын улсууд тийм ээ. Энэ улсууд Монгол газар дээр яг хүнийг үеэс солилцоод яваад байлаач гэсэн. За монголчууд Монгол ухсаатны нэг хэсэг давмгаалаа. Тэгээд төргүүдийн яг давмгааллын эрен үе гэдэг чинь хэдийн үеэс хэдийн үе юм хичнээн жил үргэлжилсэн юм. Ер нь Монгол газарт өндөр тэрэгтэн маань өөрөө
Хүнүг гүрний бүрэлдэхүүнд байсан. Тэр байтугай шанийн уургаас бүр хатан буулгасныг нь бол хятадын бичиг зохиол тэмдэглэсэн учраас уйгуруудыг бол хүнийгөө хойц гэж хэлээд байгаа. Тэр чинь гэхдээ уг нь яг төрийн албан түүхэн дээр язгууртных нь л түүхийг л бичиж байгаа байхгүй юу. Тэрийг нийтэд нь ялцааж ойлгох бол бас асуудалтай л та. Түргүүд өөртөө хизээ хүчрэгцэн гэвэл яг түрг гэдэг маань бол эхэндээ түрг нэртэй байгаагүй ашина нэртэй байсныг бүгд мэднэ. Тий ашина гэж гол. Тэгээ ашина нарын үүсэл гаргалын түүхэн дээр яг бодиттой түүхийн шинжилгээ ухаанд нийтдээ мэдээгээр бол тэд нар чинь ингээд яг үнэ нартай төмрийн дарахчуудыг цуглуулсан тийм нэгдлээс л үүссэн баг. Ёстой харин 90 ороор гэж байна. 90 ороор гэж байна. Тэгээ нэг овг болгоод 500 зүрх болгоод ашина нэргүүд тийм ээ. Тэгээ нэг хүн толгоолоод авчиж байгаа шний пеникийн худалдаач чихэл юм болж байгаа юм шүү. Тийм ээ. Иймэрхүү байдлаар суулсуудыг угсаадны бүрэлдэхүүн төмрийн албан бариулаад жижигнаар өөрийнхөө бүрэлдэхүүнд шүү дээ. Тэгээд тэрийг төмөрчин боол гэж нэрлэдэг бас бүр. Энэ их онцгой тохиолдол байна. Маш олон дайн тултаанаас тэд нар бол үнэхээр нэг амьд гараад байгаа байхгүй юу. Жишээлбэл энэ наан хятадтай хаахан талд одоо гансуу шинсээ хавцаа нутгалж хахад нэг том дайнаас амьд гараад умардлын амсад очсон байна. Тэгээ умардлын нэг таваш нар довтлоход тэндээс амьд гараад юунд очсон байна. Турфааны урталт. Одоо нэг төмөрчтийн бүлэг. Тийм тэр тэгэл яваад байгаа. Тэгээ тэнд очичоод бас томхон дайн тултаанаас амьд гараад гавчны ван тусад очиж байж хат нь жожоноор довтолж очиод олзолж авцраад алтан нуруунд нутгалуулж байгаа байхгүй. Тэнгуут нөгөө манай Оросын судлаачд өөрсдийнхээ Орос алтаар бол татах гэдэг юм л та. Алтан нурууны хаана гэдгийг нь хэлээгүй шүү дээ. Их осолтой. Тэгээд харин тэднийг тэнд нутгалж явах чинь Монгол нутгаас 492 онд жожоны хаантай тохиролцоогүй өндөр тэрхтний нэг толгойлогч чинь 100 мянган хүн амаа аваад алтад очиод нутгалсан байхгүй. Тэгээд нэг юм тийм хардлага төрөөд идэх юм. Ашина нар бол ингээд яг ингээд яваад иж. Тэднийг жинхэнэ түрэг хэлтэй, түрэг соёлтой, түрэг усаатан болгож өгсөн өндөр тэрхт нарын биш гэж бодогдоод байгаа байхгүй. Жужаа нарын аваачсан онцог энэ чинээс өндөр тэрхт нүүж утсан онцог хоёр. Тэгээ хоёул алтаа гэдэг нь таарад байгаа учраас ийм хардлага ямар ч түүхчдэд төрнө л тээ бол. Тэгээд энэ чинээс тэндээ бол нэлээд хэсэг нутгалж хагаад тэдний хүчрэгч асуудал бол үндсэндээ Шамбагийн ЮН аймгийн удам ихний язгууртнуудын хийсэн ажил шүү дээ. Тэд нар чинь жожонтой тэмцэлтгэхийн тулд гаднаас холбоотой хэрэгтэй болоо тэгээд төргүүдийг бол холбоотноор авсан байхгүй. Тэгэл улс төр нь ингээл мандаа сэргээл явах л үндэстэй байдаг гэж. Монголчууд үндсэндээ энд Монголын одоогийн өндөрлөг дээр төргүүдийг дахин хүчрэгч хүнсийг Монгол нэг овогтон гаруулдан холбоотон болж иж ЮН аймгийн язгууртнууд тэр асуудлыг хийж болж гэсэн санаа юу? Тэр бол бичсэн байгаа. Гесторныгоо ч бас хэлдэг. Түрэг судлаач юм шүү дээ. За тэгээ алтаад байсан ашина овгийнхан хүчрэгжээд Төв Азийн өндөрлөг Монголын өндөрлөгийг одоо эзэлсэн хожим тийм ээ. Ингээд л одоо нөгөө бидний одоо энэ арангаа урангаад ярддаг культийн төргийн хаанд улсын үе, уйгурын хаанд улсын үе ингээд үеуд бий болоод эхэлж байна. Тэгээ энэ өндөр тэрэгтнүүдийн үе чинь энэ одоо Монголын өндөрлөг газар нутагт хичнээн жилийг үргэлжилсэн одоо ийм том эзэнт гүрний ерөнхийдөө бол юу юм да. Тэр Жужааны хаант улс өөрөө мөхч байгаа ш. Яг Монгол нутгаар төвлөрсөн байсан түрүү ярьсан тийм ээ. Монгол нутгаар төвлөрсөн хил нь бол одоо Эрийн цаахан талаар гэж байгаа ш. Яг л одоогийн Монгол улсын нутгаар хоёр тишээ бол арай том. Энэ газар нутгаар төвлөрж исэн улс бол хүчрхэг одоо Жужааны хаант улс гэж байлаа ш. Тэгээ тэрний бүрэлдэхүүнд байсан Алтай төргүүд буслаг гаргаад тэр бослогыг бол төмөрчтэй их буслаг гэж нэрлэдэг байгаа. Тий 552 онд өөрсдөө бий даасан гэж улсаа байгуулсан зарлаад. За ингээд 555 онд Жужааны хаант улсыг мөхөөснөр Төрийн одоо эрхлэг үе гэдэг юм бол Монгол нутагт хэлж байгаа. Яг Түрэг угсаа гаралтай улсууд одоо Монгол нутагт төр улсаа байгуулсан гэсэн үг. Тэгээд Төрийн хаант улс 745 онд мөхөөд 745 оноос 840 оны хооронд дараа нэг уйгурууд өндөр тэрэгтэн гэж яриад байгаа. Тэдний чинь гол салаа нар уйгурын хаант улсыг байгуулснаар 840 он хүртэл эндээ одоо Монгол нутагт нэрч байгаа. Тэгэхээр 555 оноос 840 он хүртэл 300 жил. Киргизийн үе гэж нэг юм байгаагүй. Тэр үе байгаагүй. Тэр үе байх юм уу нэг орж ирээд гарсан юм уу? Тий, орж ирээд гарсан юм байна. Тэгээ яг Киргизийн асуудал яагаад үүссэн гэхээр 840 онд уйгур улсыг мөхөхөд инсийн Киргиз нар бол довтлогоонд мөрчиж мөхсөн нөлөө нь. Гол хүчин зүйл нь болсон. Тэгээ тэрийг удалгүйгээр буцаагаад
Ер нь бол Монгол нутагт байгаа татаарууд эсэргүүцлээ хөөгө гаргацсан юм байна. Удаан оршин тогтсон чадаагүй юм байна гэж үздэг. Өөрсдөө ч ирээгүй ч За юм үндсэндээ бол 300 жил 300 орчим жил Монголын өндөр тэрэгтэн төрөг хэлт соёлын төрөлхөн одоо ноёлж ээжээ. Дангаар ноёл. төр улсаа байгуулж ирсэн. Төр улсаа байгуулж гэж хэлэх юм уу тийм ээ. ноёсл гэсэн үг. Тэгээд энэ төргүүд чинь одоо ингэж ноёлж явах үед чи өмнө нь одоо жуужаан тэр Сямбай байж явах үед чи монголчууд энэ газар нутг дээр бүр төрийн бүр одоо юу гэдэг малгай өөрчлөгдөөл яваад байсан гэсэн одоо ийм байдлаар одоо ойлгож болох уу Монгол угсаатан. Төргөө үед чинь нэг хэсэг нөгөө эргөөний хүн руу явлаа шүү дээ. Тий. Энэ Үлдсэн хэсэг нь энэ дотроо маргаантай хатаар нэг дор үлдсэн ч юм тий. Сүүлийн баримтаар нэг ганц жишээ дурдъя л та. Хуучин бол Буман хааны нэг оршуулах гэдэг байгаа шүү дээ. Буман хааных ч биш юм билээ л дээ. Яг үндсэндээ бол 570 оны хавцаанаас гарсан Буман хааны дүү системийн ябгуу гэж байгаа. Төргүүдийг толгоолоод төргийн баруун үсгийг толгоолоод крем хүртэлх нутаг дэвсгэрийг эзлэх ажиллагааг бол эхлүүлсэн томоохон төргийн язгуурт. Сүүлд нь бол түүний удмынхан чинь баруун төргийн хаан тулсан хаад болсон шүү дээ. Тэгсэн тэр хүнийг нас барахад тэр оршуулгын ёслолд нь ирж байгаа улсууд ингээ тэр улсуудын статусыг хармаар байгаа эхлээд. Тэн дээр тан улсаас ирж байгаа юм. Ромоос ирж байгаа юм. Ром буюу Византиас тийм ээ. Энэ хоёр чинь тусгаар татнас улс тийм ээ. Түрэг тамаахгүй. Тэгээд энэ ийшээ Солонгос центр гээд тэгээд төвд мөдөөс ирж байгаа. Төвд чинь тэр үед чинь бас түрэгтэйгээ хамт хүчрэгчээд бас л нутаг дэвсгэрээ тэлж эхэлсэн. Тэд нартай хамт отус татар нар дурддагж ийн гэхлээр энэний нэг улс төрийн статусын асуудал нэг сонирн болж байгаа байхгүй. Нөгөө монголч яг түргийн хаан тулсан шууд хариат үү? Төшмөг үү? Вассаал гэдэг асуудлуудыг бол шийдвэх хэрэгтэй л дээ. Энэ бичгийн сурвалжийн мэдээг өөрөөл тусгаар дуу байгаад байгаа юм. Тусгаар хүчтэй улсуудтай хамт отус татар гэж нэрлэгдэх Монголын бүлэг ирж байна тийм ээ. Гэхдээ тэр чинь зөвхөн ганцхан отус татар биш. Бас өөр бүлгүүд байгаа. Кетан байгаа. Кетан байгаа. Тийм, кетан ч нь бол аль аль талд ингээл ороод ингээл яваад байгаа шүү дээ. Нэг үе ороод нэг үе болол. Тэгээд хоёр ноён хоорондоо асуудлаа зохицоод аль бариад явахыг одоо яг юу гэж хэлэх юм бөөмөд төшмөг хөө хараат хөө энэ нэр томьёо энэ улс төрийн статусын асуудлыг бол манай эртний төгч шийтгэл ёстой л та. Гэхдээ бид нар бол жоохон тусгаардуу байж магадгүй л гэж таамаглаад байгаа. Сухатрагчтай гэж хэлсэн. Бидний хувьд бол гол барьж байгаа юу бол сүүлийн үед бол Монголын түүхэн шилжүүлэхаан төгссөн нэг чиглэл бол энэ төрөг өвгөр үеийн монголчуудын судалгаа юм байгаа юм л да. Би бол монголчууд угсаа гарал гэдэг сэдвээр хамгаалсан. Тэрний 3 дугаар үйл бол яг энд зориулагдсан. Хожим нь одоо манай Батсүрэн доктор бол докторийн ажил нь яг энэ үеэр хамгаалсан. Яг бүр судалгааны нарийн юм ярил зөндөө юм яриад байна. Ер нь бол яг зүгээр ерөнхийд нь дүгнээд бид нар юу гэж үзэж болох уу гэхээр ямар ч байсан энэ Монгол нутагт бол ингээд төрөг өвгөрийн хаан тусад оршин тогтносон. За тэр үед бол монголчуудын үлэмж гол одоо ихэнх хэсэг нь бол 30 татар 9 татар гэдэг нэрийн дор тэр нь одоо рүүн бичгийн сурвалж дээр гараад байгаа шүү дээ. Нөгөө одоо энэ хөшөө цайдамд байгаа бичээсүүд дээр тий Бэлгийн хааны ихэнх одоо гүлтээгний төвчсүүд дээр гүлтээгний төвчсүүд дээр гараад байгаа. Тэр энэ 9 татар 30 татар 9 татар гэдэг нэрийн дор татарууд оршин тогтнож ижээ. Тийм учраас хожим монголчуудын ерөнхий нэр монгол хэлтний нэрлэж байгаа ерөнхий нэр бол татар гэдэг нэртэй болчихгүй. Энэ удаа татар гэж нэрлэдэг болсон. Хууч нөгөө хүн Сямбиг л нэрлэжсэн шиг л адилхан зүйл шүү тий. Жужаан гэж нэрлэжсэн шиг адилхан зүйл. Тийм учраас хожим монголчуудыг нөгөө дэлхийн нийтээр татар гэж нэрлэдэг байгаа. Яагаад монголчуудыг татар гэж нэрлэдэг гэдэг юм бол тэгэхээр энэ үед гэдэг бол энэтэй холбоотой юм биш. Тэгээ яагаад Аршид адны судрын шуулган дээр бол татарууд хүчрэх байсан тухай маш их ярьж байгаа. Одоо бүх одоо нүүдэлчүүд өөрсдөө баг юу гэж тийм Монгол гэж нэрлэж байна. Энэ яагаад гэхээр өмнө татарууд хүчрэхийг байхад бүх одоо нүүдэлчид өөрсдөө татар гэж нэрлэдэг байсантай адилхан гэсэн ийм мэдээ бол баг 10 удаа Монгол. Тийм. Хожим нь одоо Монгол хүчрэх болохоор Монгол гэж хүчрэхийг болохоор татар гэж нэрлээд байна гэдэг. Одоо Аршид адны дээр хичээд байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид юу хэдий одоо татар хүчтэй болсон бэ гэдэг асуудал байна. Тэгэхээр энийг бол энэ 840 оны үед уйгур улс мөхөд Киргизүүд ороод ирэхэд түүний эсрэг татарууд одоо бослог гаргаж тэмцээд тэгээд нэгэн үе одоо яг энэ 840-д эдэн оноос нэг Киданчууд орж иртэл яа. Киданчууд орж ирэж бүрэн ойрхлоо тогтоогоогүй нэг холбоотой болчих яваад гэсэн. Нэг 980-ад он хүртэл 90-ад он хүртэл юм уу энэ үед
одоо энэ бүс нутагт бол одоо татарууд хүчтэй байсан юм байна. Тэр нь одоо сурвалжид айхтар тэмдэглэгдсэнгүй л дээ. Тийм учраас хожим энэ бол нөгөө монголчууд 13 дугаар зуунд хүчрхэж эхлэл бол энэ үеэс эхэллээ. Зүгээр нэг 1209 он 1206 оноос шууд хүчрхсэн юм шиг юм байл тань. Ч одоо аль 800 оноос хойш энэ бүс нутагтаа ядсан хүчрхчээ тий. Энэ том юу бол байр суурь. Тэгээ яг хожим яг кеданд эзлэгдээд ингээд нэг жоохон буурцсан болохоос биш. Кедандчууд хүчрхчээд буурцсан болохоос биш. Ийм л. За энэ одоо түүхүүдийг ярихын зэрэгцээ дунд нь монголчуудын гарал үүсэлтэд холбогддог нэг тийм өвөрмөц сонин домог байдаг тийм ээ. Энэ домгийг бол манай үзэгчид олон хүн санджээж магадгүй. Өөрөөр хэлбэл судрын чуулганд бол монголчууд нэг дайсандаа ялагдаад хоёрхан гэр бүл үлдээд 92 ч юм уу эсвэл 2 овог ч юм уу үлдээд тэгээ эргэн хон гэдэг газар очиж 400 жил болоод олон үржиж гарч ирээд тэгээ буцаад нутгаа авсан юм а гэдэг энэ домог байдаг. Тэгэхээр энийг бол монголчуудын гарал үүсэлтэд холбоотойгоор одоо янз бүрийн ишлийн ярих нь эсвэл одоо ишлийн бичих нь зөндөө байдаг тийм ээ. Энэ ямар үеийг хэлж байгаа юм энэ одоогийн Монголтой тэр энэ эргэн хонгоос монголчууд үүслээ гэдэг домог одоо юмныг ярьх нь ямар учиртай байна вэ? Эхлээд энэ домгийн мөн чанар нөгөө л дахиад түүхийн судалгааных нь ажлынхын онцлог хэлээ. Эргэн хүний домгийг дангаар нь барьж бичнэ гэдэг бол бас л буруу хандлага. Судалгаа бол онол арга зүйн үед маш буруу чиглэлтэй гэсэн. Хоёр тэгвэл эргэн хонгоос бүх монголчууд ерөөсөө гараагүй. Судрын чуулган дээр маш тодорхой бичсэн байгаа. Эргэн хонгоос гарахын цагт гэж яад тэр чинь хонграад Уранха Нукуц Кян энэ дөрвөл овог. Тэр дөрвөн овгийн л түүхийн асуудал. Бүх монголчуудын тухай биш. Тэгэхээр энэ үндсэндээ баргалж Чингис хааны өвөг дээдс оролцсон учраас тэр домог энд ингэж актер хүчтэй бичигдэж тэгээд тэр чинь ингээд язгууртны овгийн дом гэдэг утгаараа ингэж актер эрхэмлэгдэж явж байгаа нэг хэсэг л байна. Тэрнээс ингэж байгаа юм. Абулгази бол бас яг эргэн хонгийн нэг домгийн нэг хөлбөр дээр бичсэн байна. Эргэн хонгоос гарах болоод гарч ирчээд уугуул нутг өвгдөөцхийн нутагт ирчээ бид нар гарч ирлээ. Дагах нэгэн дагтгаа дагахгүй бол тэмцэлтэн гээд. Тэгээ тэр ноёрхлоо тогтоохын тулд 50 жил бас энд асуудал болж байгаа байхгүй. Ингээд үзэхлээр энэ эргэн хонгийн домог бол бүх монголчуудтай холбогдуулж ярихаасаа илүүтэй. Нэг хэсэг. Одоо гарал ухсаа хэлхээ ойролцоо нэг 4 овгийн домог л. Хоёр тэгвэл хоёр хүн очсон гэдэг асуудал бол угаасаа байж боломгүй асуудал. Яаж ч утсан дээр. Хоёр овг очсон бол байж болно. Хян овг, нухс овг. Хян овг маань өөрөө хүнийгүй үед холбогддог. Скотрогч бол хэлсэн байгаа шүү дээ. Шанинер угаасаа хуян овгоос асар хатд болгодог. Жишээлбэл хуханы шаниугийн хамгийн эрхэмлдэг хоёр хат нь бол хоёулаа хуян овгийн ихчтэй хоёр гэж. Тийм. Хүнийгүй хаадын нэрэн дотор яг хята, хянкта гэсэн нэртэй усуудч бас баг. Тэр чинь яг тэрүүгээр нэрлээ явчих штеп. Боржохтой гэдэгтэй ойролцоо. Тэгэд ингээ бодхолоор энэ шалтгаанаар Чингис хаан бол яг өөр юмсүүлж хэлж байгаа байхгүй тийм ээ. Манай шанийн ус гэж. Яг энэ шалтгаанаар л тэгж хэлж байгаа тийм. Ингээ үзэхлээр эргэн хүний домог бол ерөнхийдөө Чингис хааны өвөг дээдсийн л домог л та. Тэгвэл эн чинь ураг хүчрхчээд ирэхлээр ингээд салаалаад энэ тэнд ингээд одоо бусад овог аймагуд дээр ингээд ноён очиад эзэн очиад суугаад байдаг тохиолдол бол өчнөө юм шүү дээ. Бид нар бол юуг нь аваа биш. Судрын чуулганы эргэн хүний домгийн төгсгөл бол нэг газараас гарч байгаа тухай өгүүлж байгаа юм тийм. Монголын нус ч бол нэг газараас ирж байгаа тухай яриад байгаа байхгүй. Тэгэхээр яг хөө тэр ойлголтоор бол яг тэр Монгол гэдэг нэртэй тэр овг ч юм уу аймаг ч юм уу тийшээ явсан юм байна. Тэр домог учраас домгийн бүх үгийг хоёр хүн гэж ойлгож болохгүй цөөн гэсэн утга зааж байгаа. Бартасааттай гэдэг нэг замаар ордог гэдэг нь бол Бартасааттай гэдэг утга заана нөхөөс биш ганцхан тийм газар байна уу? Тийм. Эсвэл яг хайлуулсан газар байна уу? Али хайлцсан газар хай гэдэг ингээд байж болохгүй шүү. Тэгэхээр энэ бол Бартасааттай газар очиж суугаад 400 жил очиж суугаад тэгээ буцаа хүрээд ирсэн. Тэгээд буцаад ирж байгаа нь бол энэ Монгол гэдэг нэртэй нэг тийм ээ ханилэг болж өснө хамаг монголчуудын өвөг дээдс болсон. Одоо тэр Чингис хааны өвөг дээдс гэж яриад шүү дээ. Яг л тэд нэр хурж ирсэн тухайн асуудлыг л энд ярьж байгаа юм байна. Тэр үлдсэн бусад улсууд нь бол татар нэрэн дээр байсан юм байна. Тэгээд Төрийн бүрэлдэхүүн нэг 300 орчим жил байхаар чи мэдээж хэрэг түргэж таарна тийм тодорхой хэмжээнд шүү дээ. Тухайлбал түрэг нэр цол авах тохиолдол тэр байна. Тийм учраас одоо 8-ны юм уу Хэрээдийн одоо Вангууд тийм ээ одоо хангууд өтер юутай байх тохиолдол нэр цол авцсан байх тохиолдол бол
тэр бүрэлдэхүүнд байсныг одоо байгаль үзэгдэл. Харьцангуй хамаг Монгол бол өөр зэдэд бод газар байж байгаад ирсэн учраас тэр Монгол уламжлалаа илүү хадгалсан. Тэр тал нь илүү давмгай байсан бахал та. Гэхдээ ирээд бол чөлөөтэй Монгол хэлээр хоорондоо ингээд ойлголцож байгаа нь бол нууц төвчөөний бол босод сурвалж шууд харагдаж байгаа шүү дээ. Хоорондоо л ойлголцохгүй тийм ээ. Одоо ийм асуудал ерөөсө хэлмэр чиглэлээд ч юм уу яриад байгаа ийм асуудал ерөөсө байхгүй байна. Тэр энэ ч юу харуулдаг байна вэ гэхээр уугуул язгуур хэлнэ бол мэдээж байна. Илүү их уугуул хэлээ. Төргийн нөлөө баг тусан тийм л хэлтэй хамаг монголчууд байсан бахаа л гэж бодож байгаа. Монгол хэлтэй аймаг. Монгол юмны мөхлөгөл болж байгаа юм л та. Тэгээд тоорол нөгөө төвлөгийн тоорол хожим нь бол тэгээд тэр хамаг монголын чинь манлал дээр бусдаа нэгтгэлээ шүү дээ. Тэгээд бус бүхний одоо угсаатны нэрийг Монгол болгочихсон. Тэрнээсээс тэр үед бол юу гэж 11 12 дугаар зуунууд бид юу гэж ойлгол төсөөлж бодож болох уу гэхээр хэрээдүүд бол өөрийгөө хэрээд хүн бол өөрийгөө хэрээд л гэж ойлгодог. Татар хүн өөрийгөө татар, 8 хүн өөрийгөө 8. Тэ Монгол. Монгол хүн бол өөрийгөө Монгол гэж нэрлэдэг. Тус тустай айдентиттэй байсан байхгүй юу? Хэл бол нэг. Энэ айдентитийг монголоор ярьдаг тэр ард түмнүүдийг соёлч гэсэн одоо адилхан мал аж ахуй эрхэлдэг нэгэн соёлтой ард түмнүүдийг Чингис хаан манлал дороо нэгтгээд бүгдийн хооронд нь холиод тэр Монгол гэдэг энэ айдентитийг үүсгэж байгаа. Тэгээ Түрэн Өлзийбаатар доктор хэлээд байдаг тэр соёлын айдентити маш чухал шүү. Тэгээд тийм л юм Чингис хаан маань хийгээг бол Монгол угсаатан гэдэг юм бол зөвхөн хамаг монголоор шимжиж гэрээд бус нь хэрээд 8 ингээ явчихна шүү дээ. Яг тэр нэг төрийн дор байхгүй ингээ боторхой байсны чинь харгаа тэр байхгүй. Монголын төр нэг дор ингээ бүгдийг хүмэж аваад тэгэл тэр чинь бүгдийг тэр чинь бол одоо эсхий туурахтан монголжин гэж хэлж шүү дээ. Бүр монголжин гэж. Тэр монголжин аймагуд чинь бүгдийг нэгтгэх. Тэр чинь цаанаа юу хэлээд байгаа гэхээр бүгдээрээ монгол байсан шүү. Нэг хэлээр ярьдаг. Нэг соёлтой ард түмэн. Жижигхэн хэдэн зуун жил ингээд тархаа байснаас болоод ийм жижиг айдентити одоо угсаатын юм үсч гэдэг шүү дээ. Тэгэхээр ийм л юм чинь бол төр бол ингээд нэгтгэж идэг. Төр гэдэг бол хүчтэй тийм. Тэгээрээ Чингис хааны одоо зүтгэж байгаа хүртэл өөрийгөө монгол хүн гэж ингээд том гавьяа шийдтэр бичсэн байгаа л та. Ингээд Чингис хаан одоо биднийг монгол үндэстэн угсаатан бий болгож өгөөд тэгээ бид нар одоо монголоор яриад монголоор шүлэг зохиолоо бичээд дуулаад явж шүү дээ. За яг Өлзийбаатар докторийн одоо хэлдэг шиг өнөөдөр бид нар монголчуудын угсаа гарвал нэвтрүүлгээр үндсэндээ Чингис хаанаас урагших 2200 жилийн түүхийг бол тоомлон ярьлаа. Тэгэхээр зэрэг эртний хян авг гэж үзээд Чингис хаан манай шаны юу гэж дурдж байгаагаас үзэхээс гадна одоо бусад шалтгаануудаар аваад үзэх юм бол эртний хүнээс монголчуудын угсаа гарвал явсан. Яваад мөн одоо эргэн хүнгийн домог гэдэг бол нэг л хэсэг нь байж нэг л хэсгийнхэн домог юм. Энэ Чингис хааны язгууртай холбогдох домог байна. За Чингис хааны үед л нуус товчоо тэр бүрчэн гоо марл ирлээ гэдэг нь одоо тэр эргэн хунгаасаа гарч ингэж өчрөгч ирэхийн нэг том тэмдэг болгож ингэж яасан хэрэг гэж одоо эрдэмтэд хэлсэн ийм тоомыг та бүхэнд ярьлаа. Өөрөөр хэлбэл Монгол үндэстэн Чингис хаанаас хойш бол одоо сэргэн мандад өнөө хүрсэн хэдий болов Чингис хаанаас урагших 1200 жилийн түүхийн монголчуудтай хамааралтай түүх, гарал үүсэлтэй холбоотой түүх юм а гэж ингэж бид нэр одоо сайхан тоом ярьж өгсөн. Эрхэм доктор Бадсүрэн, Д.Дэлгэржаргал, Өлзийбаатар нартаа баярлалаа. Энэ удаагийн нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна. Хүн төрлөختний түүх, дор ноос, монголчуудаас эхэлдэг. Учир нь тэнд төр байсан юм.